Хэн нь хамгийн аюултай вэ? Энд харагдаж байгаа гурван хүний хэн нь хамгийн аюултай вэ? А залуу юу, Б хүүхэн үү, С залуу юу? Энэхүү таавар сонирхолтой бөгөөд нарийн төвөгтэй. Мөн хүмүүсийн цөөхөн хувийн зөв хариултыг олж чаддаг. Энэхүү зургийг болон ойр орчмыг сайтар нарийн ажиглаад сэжүүрийг олох боломжтой. Та бэлэн үү? Би цагаа явууллаа. Коммент хэсэгт хариултаа бичээрэй. Хариултаа хэлэхээс өмнө яг одоо follow дарж өдөр бүр шинэ таавар хүлээн аваарай. Зөв хариулт бол A залуу. Бидний харж байгаачлан тэр цүнхэндээ буу хийсэн байна. Тэгэхээр тэр бол хамгийн аюултай. Хэрвээ та зөв хариултыг олсон бол танд баяр хүргэе. Буруу хариулсан байсан сараа зовх хэрэггүй. Өшөө олон таавруудыг өдөр болгон оруулах болно. Энэ улсын охид хүүгүүд 16 нас хүрмэгц тэдний утсанд засгийн газраас хинтээ гэрлэх тухай мэдэгдэл ирдэг. Хэн нэгний нэрийг бичээд л шууд тэр хүнийг алах боломжтой тэмдэглэлийн дэвтэр танд байсан бол та хэний нэрийг бичих байсан бэ? Манай гол дүрийн залуу бол Ягами Лайт. Дийлэнх анимын гол дүрүүд ихэвчлэн ангитай энэ судалд суудаг.